COVID-19 цар тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалan сүүлийн 2 жил орчмын хугацаанд сурагчдад танхимын хичээл бараг орсонгүй. Харин теле болон цахим хичээлүүдийг гэрээсээ үзэж байна. Гэвч үүнээс шалтгаалan нийт сурагчдын 70-80% нь хичээлийн хоцрогдолтой болсон учраас ирэх 3-р сарын 1-ээс эхлэн сурагчдын хичээлийг танхимаар оруулах саналыг салбарын яамнаас гаргажээ. COVID-19 цар тахлын дотоодын халдварын анхны тохиолдол манай улсад өнгөрсөн оны 11-р сард бүртгэгдсэн. За тэр цагаас хойш халдварын тархалтыг нэмэгдүүлэхгүй байх үднээс Монгол улс бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт 3 удаага шилжиж хөл өрөө тогтоогод байна. За мөн бүх шатны боловсролын байгууллага буюу цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиудын танхимын хичээлийг зогсоож, тэл болон цахим хичээлүүдийг орж эхэлсэн. Гэвч боловсрол шинжилгээний яамнаас гаргасан судалгаагаар сурагчид цахим болон тэл хичээлдээ бүрэн гүйцэд хамрагдаж чадахгүйгаас шалтгаалаад нийт сурагчдын 70-80% нь хичээлийн хоцрогдолтой байна гэсэн тоо мэдээлэл гарчээ. За тиймээс боловсрол шинжилгээний сайд нэг хамглан ирэх 3-р сарын 1-ээс сурагчдыг танхимаар хичээллүүлэхээ зүр аргагүй гэсэн байлсуурт байгаагаа энэ сарын эхээр мэдгэжсэн юм а. Гэрн бэлтгэлээсээ хангажгаад 3 сарын 1-ээс одоо бид нар ямар ч үсэн нэг танхимаар хичээлэх зайлшгүй шаардлага байна гэж би үзэж байгаа. Ягаад гэвэл маш их хоцрогдол гарсан байна. Одоо бүтэн нэг хичээлийн жилд бол 165-аас 180 хоног хичээлэх хэрэгтэй юм байна л да. А гэтэл одоо ингээд өнгөрсөн оныхыг харах юм бол нөгөө 80 гаруй хоног нь бол ингээд цахим телевиз хичээлээр хичээлсэн. Энээс болоод одоо үндсэндээ нийт сурагчдын 70-80% нь хоцрогдолд орсон байна гэж байгаа байхгүй юу. Одоо миний бас нэг санаа зовоож байгаа асуудал бол яг энэ цахим хичээл, телевиз хичээлийн үеэр 174,000 хүүхдүүд тодорхой гар утсгүй, компьютергүй, интернетийн сүлжээгүй газруудаас байгаа. Улаанбаатар хотод гэж зөвхөн гэр орондоо цахилгаан талбарт 30,000 өөрх байна гэж байна шүү дээ. Тийм ээ. Тэдний өр хүүхдүүдийн асуудал байна. Ингээд би бас энэ чиглэлээр анхаарлаа хандуулъя гэж бодож байгаа. Дэлхийн улс орон ковидын энэ өндөр одоо дэглэмтэй, ковидын дэглэмтэй байгаа улс орнууд чинь яг ерөнхий боловсруулалтын сургуулийн хичээлийг бол явуулсан юм байна шүү дээ. За нийслэлтэй бол санаа зовоож байгаа нэг асуудал байгаа. Энэ зарим сургуулиудыг нөгөө PCR-ийн төв болгоцсон шүү дээ. Тийм ээ. Тийм учраас бол энэ дээр одоо бидний энэ ариутгал халдвар гүйцэлтийн асуудлуудыг 3 сарын 1-нд эн чинь бүрэн хэмжээнд одоо хичээл явуулах энэ боломж бүрдсэн байх хэрэгтэй тийм үү. Тэгэхээр энэ 5 дахь өдөр хотын захирагч бидээр бас боловсролын яам дээр энэ нээсэлт хичээл эхлүүлэх асуудлаар бас яам засгийн газрын тамийн газрынхан бас ярилцаж тодорхой шийдлүүд гаргана гэж бодчихно. Коронавирусын халдварын тархалт шинэ голомтод Улаанбаатар хотод нэмэгдсээр байгаа учраас сургуулиудыг танхимаар хичээлүүлэх хэсэг нь одоогоор тодорхойгүй. Эрүүл мэндийн байгууллагууд эрсдэлтэй гэж дүгнсээр байна. Тэгвэл засгийн газрын хэвлэлийн албанаас энэ талаар мэдээлэлхдээ боловсрол шинжилгээний яамнаас танхимын хичээлийг тодорхой ковод тогтоогоод 3-р сарын 1-ээс эхлүүлэх санал гаргасан. Гэхдээ дараалийн хувьд Улсын онцгой комисс хэлэлцээ засгийн газар батлах ёстой. Тиймээс эцсийн шийдвэр хараахан гараагүй. Олон нийтийн дунд судалгаа хийж үзэхэд 60% дэмжиж 40% дэмжээгүй. Дархлаажуулалтын явц өрнөж байгаа эрсдэлтэй орчинд танхимаар хичээлүүлэхгүй их ерөнхий байр суурьтай байгаа гэдгээ мэдээлж байгаа юм аа. Зөвмөн энэ удаагийн бүх нийтийг хамарсан хөл хорооны дэглэм өмнөх хөл хорооны үедээс илүү сайжирч 96-98% хүрч нийт иргэдийн 2-5% нь хөдөлгөөнд оролцож байна гэж мэдээлж байна. Хөл хорог 96-98% одоо зогсоож хязгаарлаж 2-5% хөдөлгөөнд оролцож үр дүнтэй хөдөлгөөнийг одоо хязгаарлаж ажиллаж байгаа юм аа. 12 хоногийн хөл хорооны хугацаа гэдэг бол тархалтлаасаа халдварын нууц үеийг 2 удаа нийлүүлсэнтэй одоо дүүх хэмжээний хугацаа. Өөрөөр хэлэх юм бол ямар ч халдвар авсан иргэн COVID-19-ийн шинж тэмдэг нь 5-7 хоногийн хугацаанд илэрч байгаа. 12 хоногийн хугацаанд та гэртээ байснаар ямар нэгэн шинж тэмдэг илэрх юм бол эрүүл мэндийн байгууллагын одоо хөсөөтийнхэн эмчлэх энэ ажлыг хийгдэн. За дээр нь нэг өрх нэг шинжилгээний хүрээнд далд та хэрвээ анзаарахгүй шинж тэмдэг илэрхгүй байсан бол халдвар байгаа хэсгийг нь одоо эцлэх энэ ажлууд хийгдэх юм аа. Тийм болохоор одоо 7 хоногт өвчих 10 гарах ийм хугацаа үлдлээ. Энэ бол зөвхөн төрийн хариуцлага биш. Төр иргэн ажхуй нэг ч гэсэн хамтын хариуцлагаар энэ ажил анхудаага үр дүнтэй хийгдэх юм төр зураг эхний 5 хоногт харагдаад байна. PCR-ын шинжилгээ өгсөн өрхийн нэг гишүүн нь байхад трийг нотлоод нэг хаалган буюу нэг өрхөд оршин суудгаа гэдгийг нотлоод PCR-ын шинжилгээ өгөхгүйгээр зөвшөөрөгдсөн 14 салбарын тэр тусмаа 15% квоттой хамаарч байгаа зайлшгүй ажиллах ёстой хүмүүс хөдөлгөөнд оролцож болно. Их төр нөхчөөд байхад нөхөр нь дахиж давхар өгөхгүй гэсэн үг. Ийм байдлаар оролцсон. За бас нэгэн зүйлийг тодтоод хэлэх юм бол эмнэлгийн үйлчилгээ авахж байгаа, орон нутг руу зайлшгүй явж байгаа иргэд, оршуулгын буйны ажил үйлсэд зайлшгүй орох ёстой иргэд дурын цэгтээ PCR-ын шинжилгээг өгөөд
эдгээр үйл ажиллагааг одоо зөвшөөрч байгаа. Бүх дүүргүүдийн эрүүл мэндийн төв, өрхийн эмнэлгүүд өнөөдрөөс одоо ямар нэгэн саатал бэрхшээлгүйгээр ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн зарим төвүүдээс, өрхийн эмнэлгүүдээс ажилласангүй гэдэг ийм гомдлууд бас олон нийтийн зүгээс ирсэн. Үүнд ямар нэгэн саад дотор учруулж болохгүй шадар сайдын зүгээс шат чатанд нь анхааруулсан. Өнөөдөр бас үйл ажиллагаа хэвийн байна гэдэг нийслэлийн эрүүл мэндийн газрын дараас надад мэдээлэл ирүүлж байна. Бүх нийтийн амарсан хөл өрөөний дэглэм хэрэгжээд 6 хоног байна. За сар шинийн өдрүүдэд иргэд гэрээсээ гараагүй хөл өрөөний дэглэмээ сайн мөрдсөн ч өчигдрөөс эхлээд хөдөлгөөн баг зэрэг нэмэгдэх хандлагатай байгааг мэдээлж байна. За тиймээс иргэдийн хөл өрөөний дэглэмээ сайтар мөрдөж PCR шинжилгээндээ товлсон цагтаа хамрагдахыг уриалсараг байна. Нийтийн тавир зөвшөөрөгдсөн 14